Монголын анхны голон гутлын дэлгүүр болох Эндэр бүт дэлгүүрт шинэ жилийн агуулгыг чөлөөлөх хямдрал зарлаж бүх гутал боддоор хямдарлаа. Дашрамт хэлэхэд манайх 2005 оноос хойш хамгийн анхлан Монголдоо анхдагч байж цаа буугийн энхүү шилбэний арьсаар хийж байгаа гутлануудыг аслагдмал Сибирьэс оруулж ирж Монгол хэрэглэгчдийнхээ гарт хүргэсээр байгаа үлээ. 2005 оноос хойш үйлцэнгүү тасралтгүй л ажиллагаа явуулж байгаа тус дэлгүүр нь Grand Plaza-гийн 4 давхар 4-14 Render Boot дэлгүүрээс энэхүү нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстэй сонирхолтой байх болов уу гэдэг утгаас танилцуулж байна. За, шинэ жилийн агуулгыг чөлөөлөх хөдөлгөөнтэйгээр манай дэлгүүрийн тусгай захиалгаар Орсын албанууд үйлдвэрлэгдсэн энэхүү хагас төрөвтэй годон гутал 650 сая төгрөгөөс хямдраад 450 сая төгрөг болсон байна. За, энэхүү гутлууд маань хагас төрөвтэй өнгөний болон загварын сонголт бас боломжийн байгааг бас дахин хэлье. За, энэхүү булган гутал маань 1 сая төгрөгөөс 200 сая төгрөгөөр хямдраад 800 сая төгрөг болсон байгаа. Render Boot дэлгүүрт хамгийн чанартай, хамгийн найдвартай, хамгийн үзмжтэй цаа буугийн годон гутлыг Орос Албаны улсаас импортлон оруулж ирж худалдаалж байна. Цааны шилтний арьсаар хийсэн гутал нь маш дулаан, тансаг, хүл дээвтэй, чанартай, эдлэгээ сайтай нь манай орны эрдэс уур амьсгалтай тэсгэн мөмлийн хүүтэнд их тохиромжтой байдаг. Сүүлийн үед хүмүүс эрүүл мэндэд маш ихээр анхаарч байгаа. Доороосоо дарах нь олон өвчнээ суур болдог тул энэхүү өвчнүүдийг хаах нэг том гол хүчин зүйл нь яхаар аргагүй дулаан явах юм. 2019 оны энэхүү булган загварын гутлууд маань үндсэн үнээс 950 сая төгрөгнөөс 850 сая төгрөг болж хямдарсан байгаа. Энэхүү туулын арьсан хэмжээст 19 оны шинэ загвар маань 850 сая төгрөгнөөс 750 сая төгрөг болж хямдарсан байгаа. Боронгийн цаа буугийн шилбэний арьсан гутлнууд маань болохоор 750 саяас 650 сая болж хямдарсан байна. Манай дэлгүүрийн тусгай захиалгаар Орос Албаны улсад хийгдсэн байж байгаа. За, энэ хүү гутал маань бол шинжлэгдэж ирсэн байж байгаа. Энэ доторхтлын нэхий болон гадна талын шилбэний арьсны завсар даун цав хийж өгснөөр доошоогоо гармаш болохгүй. За, улны тухайд ярих юм бол Орос Кавчуку улстай. За, улны дээр эсхийг норхоос сэргийлж энэ хүү хөрийн арьсаар бүрж өгсөн байж байгаа. За, тэгээд дээрэс нь мөн эсхийн нэхий улыг бас дэвсэж өгсөн байж байгаа. За, шинэ жилийн агуулгыг чөлөөлөх худалдаанд маань уламжлалт загварын улаан үед эрхүүгээс орж ирж худалдан борлуулж буй цагаан, цаарал, шаргал, за тэгээд дээрэс нь алга гутлнууд маань бас мөн хямдарсан байгаа. Одоо шинэ жилийн агуулгыг чөлөөлөх худалдаагаар үндсэн үнээс 50 сая төгрөгөөр хямдарнаа. Цаа бууг нь хамгийн хүйт зузаан хунгар мус цастай орчинд ч дасан цогцож амьдардаг ба шилтний арьсан дулаанаа гадагшлуулж алддаггүй бат бөх чанарыг агуулж байдаг. Цаа бууг нь шилтний арьсаар хийсэн гутал нь маш дулаан, нэг авсан хүн дорхойж 3-5 жил, гэр бүхэл 10 жил ч өмссөн тохиолдол байдаг. Та хүлдэө яг сайхан тааруулаад л авахд ямар сайхан дулаах нэгэнд мэдрэх болно. Хойд нутгийн гоёмсог гутал таны хөлийг хасах 50 хэмээх хүйтэнд ч дулаан хивээр байлгана.